Ах ган тулгада дөрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж дүү алдан дуул Дөмөн жаргал нараас гэсэн хүндэт гэр бэлэг илгээснийг нь зориулан бол ахт нь уламжлахаар залгаж байгаа. Байна уу? Байн сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан хаварчиж байна уу? Сайхан Сайхан ган тулга мөн үү? Мөн байна. За ган тулгатаа өнөөдөр ингэн хаврын сүүл сарын шинийн 15-ны бэдэг дэмбэрэлтэй өдрөөр орчлон хорвоод хүмүүн зайг олон мэндэлсэн хүндтэй сайхан баяр төдөр төрсөн өдрийн төгс төгөлдргал халуун баярын мэндийг үний минь хүргэе. За баярлалаа. За гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантай холбогдож байна. Танд мэндчилгээ ирсэн байна. Хаанаас хэнээс илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? А та түрүүн та огноос ирсэн огтон дүүнер ирсэн. За тэгэлгүй яах вэ? Эрхэм сайхан ахтан энэ ертөнцид хүмүүн заяаг олон мэндэлсэн хүндтэй сайхан баяр төрсөн өдрийн төгс төгдргал халуун баярын мэндийг хүргье. Эрхэмсэг ахын минь өссөн бие нэрүүл эрхэлсэн ажилдаа манлайлж асаасан галынхан дүл бадамлан дүрэлзэж амьдрах орчин аз жаргал амжилт бүтээлээр халигж салгиж байх болтугай. Ахтан хайртай шүү. Хүндэтгэн бахархаж явдаг шүү. Төрсөн өдрийн баярын мэнд ахыгаан уурлуулж гомдоож байсан бол дүүнэрэн уучлж өршөө. Дүүнэр нь таньда дэндүү ихээр хайртай шүү гэж хүндэтгсэн дүү алтан туул төмөн жаргал нараас нь гэсэн хүндэтгэл бэлэг иржээ. Оо за баярлалаа. За тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болоод хадгалагдсан үлдэж байгаа. Тэгэхээр та дүүнер та зориулж хэлэх сэтгэлийн таниугийг энэ л мөчөд сонсъё. Оо энэ дүүтэй. Баярлалаа хайртай суу ажлын хүнд ажиллаж өсгөө гэсэн. За эрүүл байгаарай. За тэгэлгүй яах вэ? Тэгээ нэгэн сайхан дуун заслыг ахад минь зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Та минь харин утсаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой. Аа баярлалаа. За үгийн дээдэр ерөөе үргэлж жаргаж яваарай. Сэтгэлийн дээдэр ерөөе сансан бүхэн нь биелэг. Харсан тэнгэр нэвэж даасан тэнгэр нь дүшиг. Үйлсэн өдөн үргэлж хиймэр та үеийн үед жаргаж явахын ерөөлийг хүндтэй хиймэр ахтан хүндэтгэн ерөөн хүсье. Хайртай шүүд өдөр нь ахтаа. Хүний хорвоогоос олж нөхөрлөсөн андууд нь хүртэл адилхан тэнгэртэй хүлэгийнхээ дундаас сонгож барьсан адуу нь хүртэл аргагүй л хиймортой зөөлөн хатуутай амьдралын ухааны дэмтэй сайхан ахынхаа зөв талын дөрөнд ойрхон учир ерөөдөө баярлаж явна. Олны дотроос оч таньсан үгийг нь сонсоод үнэнд ойртой орон дэлхийгээ сүсэлж дээдэлсэн сэтгэл нь хүртэл нутаг амьтай зөөлөн хатуутай амьдралын ухааны дэмтэй сайхан ахынхаа зөв талын дөрөнд ойрхон учир ерөөдөө баярлаж явна. Эрхэн та эрхмийн дэд ноён нуруу Эрхэн та игншгүй хүчтэй баатар жанжин. Эрхэн та хатуу хөтөд хадаж чулуу. Эрхэн та эмгэг эмзэг зөөлөн энэрл хайр. Эрчүүд хэн бэ гэвэл элдв үгээр хэрүүл хэдүүлсэн ч энгийн байж чадах тэр нэгэн хүн эрчүүд гэдэг хэм бэ гэж эхнэр хүүхдтэй бол бурханлаг хүндэтгэл нь эрхэн та. Хүний хатуу бүхнийг өөдөөс хаширгүй тэмцэгч нь эрхэн та. Халуун хүйтэнтэй зөхөрлгүй хамаг чадлаараа зүтгэгч эрхэн та. Амьдралын ширүүн шуургыг алзахгүй давах тэнхээтэй эрхэн та. Ажлал энерлийн дээдийг харамгүй гөх сэтгэлтэй эрхэн та. Хээгүй гүндүүгүй зангаран хизээд байж чадах эрхэн та. Хэдийн бодол санаандан хэнийг ч багтааж чадах эрхэн та. Элдв өнгөн чулахгүй энгийн даруухан эрхэн та. Эзгийн голомтыг үргэлжлүүлэх энгүй өргөт эрхэн та. Эрхэмсэг ах бидний л багаргал эрхэм дэнгэрлэг дээд шүтэн ахдан энэ ертөнцийн дэлгэрдэгш дүүрэн бүхнийг өрөнгөсөй. Хайртай шүү. Хүсэл бүхэн нь биелэг эрхэм ахдан ахынхаа гэр бүл амьдралд аз жаргал ивэл өрөөл ертөнцийн дэгш бүхнийг өрөөе. Сайханд өөрөө баялсан харцсан хүртэл сэтгэлийн нартай урал бүгдийн хангашиг бодол нь хүртэл амгалан чанартай зөөлөн хатуута амьдралын ухааны дэмтэй сайхан ахынхаа зөв талын дөрөнд архан учир ерөөдөө баярлаж явна. Зөөлөн хатуута амьдралын ухааны дэмтэй сайхан ахынхаа зөв талын дөрөнд архан учир ерөөдөө баярлаж явна. Учир ерөөдөө баярлаж явна. За танд болон таны амьдрал гэр бүлд энэ орчлон гурвагийн эрхэмсэг дансаг дэгш дүүрэн бүхнийг өрөөнгөөсөй. Дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаарай. Баяртай. За. За сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн ахта хүндэтгэн зориулсан дүүнерт нь дүүрэн баяртай төвшин сайхан жаргал бүхнийг дээдлэн өрөөнгөөсөй.